2023 онд Монгол улсын эдийн засаг 7%-аар эрчимтэй тэлсэн. Үүнд эрдэс бүтээгдэхүүн тэр дундаа нүүрсний экспорт гол дэмжлэг болсон. And that has been on the back of sustained demand from the People's Republic of China. Мөн бүгд найрамдах Хятад ард улсын эрэлт доктортой байсан нь үүнд нөлөөсөн. Үүнээс гадна тээврийн дэвтүтэц, бомбуудын үйл ажиллагаа сайжирсан. Мөн гайлын процессууд энгийн болсон зэрэг нь сайнаар нөлөөсөн байна. Энэ хүчин зүйлсийн нөлөөгөөр тайлант хугацаанд нүүрсний экспорт эрчимтэй өссөн. 31 сая тонноос 69 сая тонн болж өссөн. Мөн эдийн засгийн үйл ажиллагаа сайжирч, дотоодын хэрэглэгчдийн эрэлт нэмэгдсэн байна. Энэ нь мэдээж бүгд найрамдах Хятад ард улсын хил бүрэн нэгдсэнтэй холбоотой гэж үзэж байгаа. We see this positive trend continuing. Тэгэхээр бидний төсөөллөөр энэ эерэг тренд үргэлжлэх төлөвтэй байна. 2024 онд Монгол улсын дотоодын нийт бүтээгдэхүүн 4.1%-аар өсөх тооцоололтой байна. Харин 2025 онд 6%-аар өсөх төлөвтэй. Өсөлтөд нөлөөлөх гол хүчин зүйл уулуурхаан салбар хэвээр байна гэж харж байгаа. Энэ салбарын өсөлт нь мөн үйлчлэгээний салбартаач сайнаар нөлөөлөхөөр байна. Эрэлт талаасаа нэмээд хэлэхэд засгийн газрын үйл ажиллагаа эрчимжих хүлээлттэй байна. Засгийн газрын зарцуулалт дотоодын нийт бүтээгдэхүүний 21%-тай тэнцвүүц дүнгээр өсгөр байгаа юм. Энэ нь хувийн хвшлийн хэрэглээ өсгөхөд нөлөөлнө. Жишээлбэл цалин тэтгэврийн хэмжээ нэмэгдэхээр байна. Мөн энэ зарцуулалтын хүрээнд засгийн газрын шин сэргэлтийн бодлого урагшлахаар байгаа. Тэгэхээр эдгээр нь 2024 оны өсөлтөд голчлон нөлөөлнө. Бид харьцангуй эерэг төсөөлттэй байгаа. Мэдээж хөдөө аж ахуйн салбарын сорилтуудыг бид мэднэ. Хөдөө аж ахуйн салбар 10 орчим хувиар агшихаар байгааг бид тайландаа дурдсан. Энэ нь дотоодын нийт бүтээгдэхүүний өсөлтийг 1.41% доош татах үзүүлэлт юм. Энэ нь олон сая малын нөөц үгүй болсонтой холбоотой. Зодын үеэр. Тийм ээ, зодын нөлөөгөөр. The report mentions some adverse impact of severe winter conditions. Тэглгүй яах вэ? Тайланд цаг үеийн сөрөг нөлөөг дурдсан байсан. Тэгэхээр Монгол улсын эдийн засаг хөдөө аж ахуйн салбарын уналтыг даван гарах боломжийг хэрхэн харж байгаа вэ? Such natural disasters and Цаг үеийн эрсдэс байдал, гамшигын эдийн засагт үзүүлэх нөлөөг бууруулахад ямар алхам хэрэгтэй вэ? So Mongolia's economy is becoming more resilient as time goes on. Монголын эдийн засаг цаг өнгөрөх тусам илүү бэхжиж байна. Макро эдийн засгийн менежмент сайжирсан гэж хэлмээр байна. Жишээлбэл 2023 онд Монголын төсвийн тэнцэл ашигтай гарсан. Дотоодын нийт бүтээгдэхүүний 2.7%-тай тэнцвэртэй. Мөн өмнөх онд нь дотоодын нийт бүтээгдэхүүний 1.8%-тай тэнцэж байсан. Тэгэхээр эдийн засгийн сайн цаг үед төсвийн тэнцлээ эерэг байлгах бодлого харагдаж байна. Боломжит эдийн засгийн шок бий болох үед ашиглах нөөц бүрдүүлж байгаа гэж харагдаж байна. Монголын эдийн засгийн түүхээс харуулбал 2010-аас 2014 оны хооронд байх. Эдийн засгийн өсөлт маш сайн байсан. Гэхдээ төсвийн тэнцэл ашигтай байгаагүй. Харин одоо нөхцөл байдал өөрчлөгдөж байгаа тул макро эдийн засгийн менежмент сайжирч байгаа гэж дүгнэж байна. Мэдээж нөөцөө нэмэгдүүлж төсвийн тэнцлийн ашгаа цаашид нэмэгдүүлэх нь илүү давуу талуудыг бий болгоно. EDB Mongolia representative. Монгол улс эрсдэл төсвөртэй байдлаа сайжруулж хөрөнгө оруулалт татахад анхаарах хэрэгтэй гэж Азийн хөгжлийн банкны Монгол улс дахь төлөөлөгч Шанон хэлж байна. Та Монголын эрсдлийн менежментийг сайжруулах боломжит арга замыг хэлэхгүй юу? Мөн хөдөө аж ахуй, уулуурхай зэрэг гол салбаруудад хөрөнгө оруулалтаа хэрхэн нэмэгдүүлж болох вэ? So one of the areas of our report is about Бидний тайлангийн гол хэсгүүдийн нэг нь уур амьсгалын хөрөнгө оруулалт татах шаардлагын талаар байсан. Монгол улс уур амьсгалтай холбоотой томоохон сорилтуудтай тулгарч байна. Сүүлийн 80 гаруй жилийн хугацаанд Монгол улсад агаарын хэм Цельсийн 2.5 хэмээр нэмэгдсэн.
Мөн 2050 он гэхэд энэ үзүүлэлт 4.5-т хүрэх тооцоотой байна. Монгол улс нүүрс хүчлийнхийн ялгаруулалтаа бууруулах зорилттой байгаа. 2030 он гэхэд 2.7%-аар бууруулах үүрэг амлалт өгсөн. Энэ зорилттой хүрэхэд ур амьсгалын хөрөнгө оруулалт татах нэг шаардлагатай. Монгол улс потенциал өндөртэй орн. Сэргээгт хэрчим хүч, наас салхины эрчим хүч гэх мэт. Шилжилтэд чухал элементүүдийн хувьд ч гэсэн боломжтой шүү дээ. Тийм ээ. Түүхий талдаа харуул оюутлогоо төсөл хэлсэнтэй холбогдуулан зэсийн хувьд өсөх томоохон орон зай байгаа. Copper is going to be increasing with the expansion of the Oyo-Tolgoi mine. We see Oyo-Tolgoi. Оюутлогоо 2025 он гэхэд үйлдвэрлэлээ 2 дахин нэмэгдүүлэхээр зорж байна. There's potential in the critical minerals supply. Мөн чухал ашигт малтмлын салбарт боломжууд байгаа. Энэ нь нарны эрчим хүч гэх мэт нүрс төрөгч багтаа технологиудад хэрэгтэй юм. Okay, so also when looking at the report, Тайлангаас харахад Монголын төлбөрийн тэнцэл 2023 онд ашигтай байснаас 24 болон 25 онд алдагдaltaй гарах тооцоотой байна. expected deficit in 2024 and 2025. So what do you think are the primary reasons? Үүнд нөлөөлөх гол хүчин зүйлс юу байна вэ? Энэ нь Монгол улсын эдийн засгийн төлөв, санхүүгийн тогтвортой байдал хэрхэн нөлөөлөхөөр байгаа вэ? So again, on the current account, we saw last year a surplus of 0.7% of GDP. Тэгэхээр бараа бүтээгдэхүүний экспортын өндөр үзүүлэлтийн ачаар Монгол улсын төлбөрийн тэнцлийн ашиг 2023 онд дотоодын нийт бүтээгдэхүүний 1.7%-тай тэнцсэн. Бараа бүтээгдэхүүний экспорт дотоодын нийт бүтээгдэхүүний 41%-тай адил хэмжээгээр нэмэгдсэн. Commodity prices, food. Энэ хугацаанд импортын өсөлт удаан байсан. Энэ нь хүнс болон түүхийн эдийн үн бага түвшинд хадгалагдсантай холбоотой. Харин цаашид эдийн засгийн эрчимтэй өсөлт үргэлжилж импортыг даган өссөнөөр урсгал дансны алдагдалт хөдөлнө гэж үзэж байгаа. Өнгөрсөн онд Монгол улсын гадаад валютын албан нөөцийн хэмжээ 1.5 тэрбум ам доллараар өсөж 4.9 тэрбум ам доллар болсон. Гадаад валютын албан нөөц өсгөд урсгал данс ашигтай гарсан. Гадаадын шууд хөрөнгө оруулалт харьцангуй сайн гарсантай холбоотой. 2023 оны байдлаар Монгол улсад нийт 1.7 тэрбум орчим ам долларын гадаадын шууд хөрөнгө оруулалт хийгдсэн. That trend was very positive. It led to the Энэ нь дотоодын нийт бүтээгдэхүүний 7.9 орчим хувийг бүрдүүлж байгаа юм. Эдгээр хүчин зүйлс нь гадаадын шууд хөрөнгө оруулалтыг нэмэгдүүлж эдийн засгийн өсөлтийг дэмжсэн. Сая дурдсанчлан урсгалдаас ашигтай гарсан зэрэг нь эдийн засагт эргээр нөлөөлж байна. Засгийн газрын тооцоололоор нэгдсэн төсвийн тэнцвэржүүлсэн тэнцлийн алдагдлыг 2 орчим хувь байна гэж тооцоолсон байна. Ерөнхийдөө төсвийн төсөөлөл өөрчлөгдөхөд хүргэх олон хүчин зүйл байна. Well, given the forecasted decline in coal import. Бүгд найрамдахтад ард тус руу экспортлох нүүрсний хэмжээ буурах төлөвтэй байх урьдчилсан тооцоо гарсан. Энэ нь Хятадаас өндөр хамааралтай Монгол улсын эдийн засаг тэр дундаа экспортын орлого болон худалдаанд ямар байдлаар нөлөөлнө гэж харж байгаа вэ? So in our forecast, we see the coal exports to be broadly neutral. There's potential for coal to. Бидний тооцоололоор Монгол улсын нүүрсний экспорт ерөнхийдөө тогтвортой байхаар байна. Өнгөрсөн онд 69 сая тоннд хүрсэн нүүрсний экспорт үүнээс давж магадгүй. There are challenges, as we know, in the Chinese property market. Аль эсвэл энэ түвшиндээ хүрэхгүй ч байж магадгүй. Бүгд найрамдах Хятад ард улсын үл хөдлөх хөрөнгийн салбарт сорилтууд байсан хэвээр байна. Энэ хямрал гангийн эрэлтэд нөлөөлнө. Гангийн эрэлтээс нүүрсний эрэлт шууд хамаарна. Гэхдээ Хятадын үл хөдлөлийн салбар нь гангийн хэрэглээний ердөө 30% бүрдүүлдэг. Өмнө нь дурдсанчлан Хятадын нарны хавтан цэник хураагуур зэрэг нүүрс хүчлийнхий бага ялгаруулдаг технологи эрчимтэй өсөж байна. Энэ ч бас гангийн эрэлтэд нөлөөлнө. Мөн засгийн газар нь бүтээн байгуулалтаа нэмэгдүүлэх чиглэлд санхүүжилтээ нэмэгдүүлж байна. Энэ бүхэн нүүрсний эрэлтэд нөлөөлнө. Мөн Монгол улс хил гайлын нэвтрүүлэх хүчин чадлаа нэмэгдүүлж, дид үтцээ сайжруулж байгаа нь нүүрсний экспортод дэмжлэг болж байгаа. 3 дугаар сарын байдлаар нүүрсний экспорт 7 сая тоннд хүрсэн.
Экспорт энэ хурдаар үргэлжилбэл өнгөрсөн жилийнхийг давах төлөвтэй байна. Гэхдээ дахин хэлэхэд экспортод нөлөөлж болох хүчин зүйлс бий. Бидний тооцоололоор эрдэс бүтээгдэхүүний салбар ирэх жил өсөлттэй байх болов уу гэж үзэж байгаа. Үүнд оюутлахын уул уурхайн үйл ажиллагааг дурдж болно. Нүүрсний экспорт энэ жил хэр байхыг харах л үлдлээ. Okay, so look ahead into 2025 or 2026. Нүүрсний экспорт өсөх потенциал байгаа л юм байна. Азийн банкны талангаас харахад 25-аас 26 онд Монгол улсын эдийн засаг өсөлтөө хадгална гэж харж байна. Гэхдээ Монгол улсын эдийн засгийн өсөлтөө хадгалж инфляцийг хязгаарлахын тулд юунд анхаарлаа хандуулах хэрэгтэй вэ? Монгол улсын дунд болон урт хугацааны сорилт юу байх вэ? So there are a number of risks on the horizon. As we look more widely in the region, we see Ирэх жилүүдэд олон сорилтууд бий. Дэлхийн хэмжээнд геополитикийн нөхцөл байдал хурцдаж байгаа нь нийлүүлэлтийн гинжин хэлхээнд сөргөөр нөлөөлсөн хэвээр байна. Үүний нөлөөгөөр хүнсний бүтээгдэхүүн болон эрчим хүчний үн өсөх нь Монгол улсад нөлөөтэй. The path of the US monetary policy Мөн Америкийн Нэгдсэн Улсын холбооны нөөцийн банк бодлогын хүүгээ урт хугацаанд өндөр түвшинд хадгалах төлөвтэй байна. Энэ нь дэлхийн санхүүгийн зах зээлд хүчтэй нөлөөлөх болов. Мөн бүгд найрамдах хятад ард улсын эдийн засгийн нөхцөл байдал Монгол улсад дам нөлөөгөө үзүүлж тодорхой эрсдлийг дагуулна гэж харж байна. Би хөдөө аж ахуйн салбарыг өмнө нь дурдсан. Цаашдаа ч энэ салбарын нөхцөл байдалд ордох эрсдэл бий. Мөн бүгд найрамдах хятад ард улсын үйл хөдлөх хөрөнгийн салбар нь хямралтай байгаатай холбоотойгоор нүүрс тэр дундаа түүхий эдүүдийн үн буурах эрсдэл бий. Мөн дэлхийн хэмжээнд эрчим хүчний салбарт тулгамдж буй асуудлууд, даамжрах зэрэг асуудлуудыг дурдж болно. Монгол улсын эх жилүүдийн эдийн засгийн өсөлтөд эдгээр зүйлс сөргөөр нөлөөлөхөөр байна. Иймд эдгээр шокт бэлэн байхын тулд нөөцөө бэлтгэх шаардлагатай.